За баярлалаа. Нээлттэй сонгон шалгуулалтаар орж ирж байгаа та бүхэндээ амжилт хүсье. Тэгээд яг хүний эрхийн чиглэлээр ажилладаг хүмүүс орж ирээсэ гэж хүлээлттэй байсан. Сүнжидтэй, Наран туяадаа таньдаг болсон. Өмнө нь хамтарч ажиллаж байсан учраас амжилт хүсье гэж хэлэх байна. За сая бас ургийн гажиг хөгжүүлэлт эндэлт ургийн амгүй байх зогсолт энэ асуудлыг хүндсэн гамбат гүшүүндээ баярлалаа. За мөн хүний эрхийн асуудал үүрэгтэйгээ хамт байх ёстой гэдэг нэг асуулыг хөндөж тавьж байгаа Батэрдэн гишүүндээ ч гэсэн бас талархлаа илэрхийлье. Та бүхэн маань эрхээ эдэлдэг бол үүргээ биелүүлдэг байх ёстой гэдэг дээр бас онцгойлон анхаарч ажилласаа гэдэг ийм хүсэлт байна. За хідэн асуулт хідэн санал байна. 1946 оны Нэгдсэн үндэстний байгууллагын эрхийн асамблеийн анх дугаар чуулганы 59-р тогтоолын нэн тэргүүний заалтан мэдээллийн эрх чөлөө нь хүний язгуур эрх бөгөөд Нэгдсэн үндэстний байгууллагаас тунхагласан бусад бүх төрлийн эрх чөлөөг хэмжих үндсэн хэмжүүр мөн гэсэн заалт байдаг. За тэгвэл өнөөдөр хэвлэн нийтлэх мэдээлэл түгээж байгаа хэвлэл мэдээллийн эрхслийн эрхийг хамгаалахын тулд юу хийх ёстой юм бэ? Өнөөдөр иргэдтэй олон нийтэд мэдээлэл хүргэхээр ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн салбарын мэрэгжлийн байгууллагууд маань за сэтгүүлчд маань аливаа ямар нэгэн хэрэгт холбогдоод эрүүгийн хуулиараа байцаагдж байгаа ийм тохиолдол кейсүүд байсаа байна. Энэ тал дээр яаж анхаарч ажиллах вэ? Мэдээлэл олж авах тухайд жирийн иргэн бай тухай хэвлэлийнхэн төрийн албаныхнаас мэдээлэл олж авах нь хязгаарлагдмал буюу банк ямар нэгэн хантаа тулсаар байгаа. Төрийн байгууллага нээлттэй болох нь за хүний эрх хангах суур нөхцөл гэж үздэг. Тэгвэл төрийн байгууллагын мэдээллийн ил тод байдлыг хангах тал дээр иргэдтэйгээ хамтаж ажиллахын тулд юу хийх боломж байна гэж та бүхэн харж байна. Иргэд яг энэ чиглэлээр ажиллаж байгаа төрийн бус байгууллагуудтай иргэний нийгмийн байгууллагуудтай хэрхэн яаж хамтарч ажиллах вэ гэдэг асуулт. За нөгөө талаас дараагийн асуулт. Хэдийгээр бид үгээ хэлэх, хэвлэн нийлэх эрхтэй боловч энэ сошиал орчин гэдэг зүйл дээр хүний эрх маш ихээр зөрчигдөж байна. Сошиал орчинд хүний эрхийн зөрчлийн асуудлаар ямар ажил хийхээр төлөвлөж байна вэ? 3 дугаарт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн асуудлаар юу хийж чадах вэ? Өмнө нь ажиллаж байсан нөхдүүдээс асууя тийм ээ. Юу хийж чадсан бэ та бүхэн? Өнөөдөр хүртээмжийн тухай хууль яригдчих байгаа. Хүртээмжийн нөхцөл байдал өнөөдөр Монгол улсын хэмжээнд хийгдсэн судалгаагаар ганцхан барилгын коллеж амжилттай байна л гэдэг юм судалгаа гарсан. Гэтэл өнөөдөр бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ хүртээмжийн асуудлыг одоо хуулиараа зохицуулах ёстой. Одоо хууль яригдчих байна. Энэ тал дээр хүний эрхийн байгууллагууд яаж ажиллаж байгаа вэ? Өмнө нь ажиллаж байсан хүмүүсээс асууж байна тийм ээ. За нөгөө төгөр өнөөдөр өглөө босоод мэдээ харахаараа айдаг болж байна. 4 настай хүүхэд 2 хоног хоолгүй байна. Бурхан минь хаана гарсан бол хэн бол 9 настай хүүхэд хойд идэхтэй задуулаад амир хэсэдсэн. Бид эрсдлийн тооцоолыг ер нь яаж хийх ёстой юм бэ? Тэ мэ? Бид тэд судалгаа байдаг. Бидэнд байн ихтгэл дээр тоо баримтууд байдаг боловч яг хүндээ хүрсэн тэр ажил хийгдэж чадахгүй байгаагийн гол гор нь ингэж гарч ирж байна. Хүүхдийн амнаас. Тэр 4 настай хоолгүй байсан хүү юу бодож суусан бол гэхээс зүрх хэмтэрмээр. Тэгвэл хэрвээ бид эрсдлээ сайн тооцоолж чадсан бол тэдгээр хүмүүстэй хурц ажиллах байсан. Хүний эрхийн комиссийн өмнөх гишүүдийг ч гэсэн би дандаа асуудаг байсан. Судлага яах вэ? Та нар судлаад байдаг. Яг бодиттой ажил юу хийж чадсан бэ гэдэг асуултыг би дандаа асуудаг байсан. Өнөөдөр ч гэсэн тэр чиглэлээр л би асуумаар байна. Тэ? Зөвхөн судалгаа, ном, ихтгэл дээр суугаад байх уу? Яаж иргэндээ хүрсэн ажлыг хийх вэ? Гендерийн тэгш байдлын асуудал, хүүхдийн эрх асуудал, эмэгтэйчүүдийн асуудал, ахмад насны асрах, хамгаалах байрны асуудал, хилчин дайчдын ар гэрийн эмэгтэйчүүдийн нийгмийн асуудал, энэ бол бүгд хүүхдийн эрхт, хүний эрхт хамаарна. Сургуулийн орчинд үүлдэгдэж байгаа хүүхдийн эрхийн асуудал дээр. За, хинээс сухаа бүгд ингэсэн нь үү? Ажиллаж байсан тийм ээ. За, тэгвэл мөх цул 86 эхлээд харуул. За, жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Энэ хэвлэлийн эрх чөлөөтэй мэдэх хэрэгний асуудлаар бол хөндлөө. Тэгэхээр энэ бол бас үзэл бодлоо илэрхийлэх эрхийн асуудал бол энд давхар явагддаг. А үүний цаана бол одоо бас гүтгэх бусдын одоо гүтгэх нэр хүндэд нь халдах асуудал гэдэг энэ бол мөхийн бас энэ маргаантай юм асуудал байгаа. Тэгэхээр яг хуу Монгол улс эрүүгийн хууль хуулиараа энэ гүтгэх асуудлыг бол
аюу цочлын хуулинд байсан энэ бусдыг гүтгэх энэ асуудлыг бол эрүүгийн хуулинд бол оруулахдаа бол худал мэдээлэх гэдэг ийм зүйлчлэр бол оруулсан байгаа. Энтэй холбоотойгоор бас сэтгүүлчдийн ашиг бол нэлээдгүй бас зөрчигддөг байгаа. Тэгэхээр энэ асуудалд бол бас цаашид анхаарч ажиллана. Ер нь бол бид нэр Global International гэдэг иргэний нийгмийн байгууллагуудтай бол энд хамтарч одоо ингээ мэдээлэл солилцож энэ чиглэлээр ажилладаг байгаа. За хамгаал юу хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал. Энэ бол одоо яхааггүй хүнийхээ үндэсний комиссийн бас чухал анхаарлаа хандуулж ажилладаг ийм юу салбар ийм эрхийн асуудал байгаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс анх хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн тухай конвенцэд одоо нэгдэн орох асуудлыг одоо гаргаж тавьж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах тухай хуулийг одоо батлан гаргахт бол энэ бүх одоо процессд бол оролцож ирсэн. Тэгээд цаашид ер нь бол энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хүртээмжийн асуудал ялангуяа энэ орц гарц одоо та бүхэн мэдж байгаа энэ төрийн байгууллагууд энэ налуу замын асуудал төр гэдэг дээр бол бид нэр бол баангаас мониторинг хийж ажилладаг байгаа. Мөн сая сонгуультай холбоотойгоор бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ сонгох сонгохдох эрхийн асуудал бас энэ хүртээмжийн асуудлыг бол бас гаргаж тавьсан байгаа. Цаашид бол энийг бас илүү одоо анхаарч бодлогын түвшинд бол бас ажиллана. 88 наран туяа. За тэгэхээр ер нь бол бас дэлхийн нийтийн хэмжээнд ардчилсан орн зай үзэл бодлоо илэрхийлэх мэдээлэл одоо авах энэ эрхийг одоо бас онцгойлон анхаарах ийм шаардлага бий болж байна. Үүнтэй холбоотой манайд ч гэсэн ялангуяа энэ дээр бол мэдээлэл авах эрхийн тухайд анхаарал татсан олон асуудал байгаа. Төрийн нууцын жагсаалт бол одоо олон 10 дахин нэмэгдсэн байгаа. Хэдийгээр яг бид бас нэг эрүүгийн өнгөрсөн нэг сард хийсэн одоо энэ зөрчлийн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол бас тодорхой ахиц дэвшил гаргаад нэг иргэцэн орчноо ядаж ямарч байсан сэтгүүлчдийг барьж харахгүй хэмжээний болгоё гэсэн энэ чиглэлд явж байгаа боловчиг бас практик дээр бол айлган сүрдүүлдэг, дарамталдаг, элдв ян зар хавчдаг одоо ийм үзэгдлүүд бол бас байгаад байгаа. Энийг бас одоо онцгойлон одоо анхаарч судлах ийм шаардлагатай. Захим орчинд одоо хүний эрхийн зөрчлийн асуудал байна. Энэ бол манай төдийгүй дэлхийн нийтийн хэмжээнд шин асуудал. Одоогор бол бас Монгол улсад цахим орчинд хүүхдийн эрхийн хамгааллын асуудлаар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан одоо нэлээд одоо дорвитой томтой ажлуудыг хийж байна. Өөрөөр бол бид бас энэ асуудлыг үнэхэрийн одоо тусгайлан судлаад мэдээд ойлгоод байгаа юм бол алга байна. Энэ ажлыг эхлүүлэх ёстой. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн асуудал ер нь бол бид бас өнгөрсөн 10 жилд хандлагын том өөрчлөлт хийсэн. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг өрөвдөх, хайрлах, гэртэн одоо энерч нинжин сэтгэлээр суулгах ёстой гэдэг сэтгэхүү алгуур алгуураар хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс нийгмийн амьдралд оролцох ёстой, ажил хөдөлмөр эрхлэх ёстой гэсэн ийм одоо сэтгэлгээрөө шилжиж байгаа. Энэ сэтгэлгээ нийгмийн соёл сэтгэлгээний өөрчлөлт гэдэг бол өөрөө маш алгуур явагддаг олон одоо байгууллага, институцийн одоо хамтын хүчин чармайлт шаардлагатай ийм ажил байдаг. Энэ өөрчлөлтийн чимээгүй хэрнээ дорвитой өөрчлөлтийн ард бас хүний эрхийн үндэсний комисс өнгөрсөн хугацаанд байсан мэдээж иргэний нийгмийн олон байгууллага одоо үзэл бодлоо зөрчигтэй илэрхийлдэг олон хувь хүмүүсийн оролцоо, олон улсын байгууллагуудын дэмжлэг туслалцаа бас энд байгаа. Гэхдээ өнөөдөр бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудал ахмад настан хүүхдийн эрхийн асуудалтай адилхан маш их хоцорч яваа. Үнэхээр онцгой анхаарал хандуулах шаардлагатай ийм асуудал мөнөөс мөн байгаа. За, жаргалмаа гүшүүн тодруулъя. 1 минут өгье. За, та бүхний ажилд амжилт хүсье. Тэгэд ер нь бол төр халдтай байх тусам иргэний эрх за цаашлаад хүний эрх зөрчигддөг гэдэгтэй та бүхэн надад санал нийлэх байхаа гэж бодож байна тийм ээ. Та бүхэн сайн хэллээ. Хин нэг нь намын харьяал бус өөрсдийн хүсэл сонирхол зүрх сэтгэлээр энд орж ирж байгаа гэж. Энэ зүрх зориг битгий мохоосоо гэж би хүсэж байна тийм ээ. Төрийн албанд орсноор ямар нэгэн байдлаар хин нэгний ашиг сонирхлын үүдээс ажиллах биш. Эргээд гомдол гаргасан өргөдлийн араас биш. Тийм ээ. Өөрсдөө тэрийг хайж авч ажилласаа гэж би хүсэж байна. Өнөөдөр сэтгүүлчд мань эрүүгийн хуулиараа байцагдж байхад хүний эрхийн комиссаас нэг ч хүн ирэвгүй л гэдэг зүйл тавьж байна. Заавал үүрэгт гаргасан хүний араас ажиллах биш.
дахиад Бат Эрдэнэ дараагийн хийсүг хэлээ. Эрхээ эдлж байгаад үүргээ хүлээд биелүүлдэг энэ асуудал дээр илүүтэй их анхаарач. Эцэг их байх үүрэг хүлээсэн тэр хүүсүүдэд хариуцлага тооцдог асуудал бас дахиад эргэж бид нар ярих хэвээр. Дөрөв настай хүүхдээ өлөн байлгаж байгаа, хоосон байлгаж байгаа. Тэ мэ? За одоо Батсуур гүшүү асуулт асууж үг хэлнэ.